Вөө, нөгөө гай нь гараад ирсэн. Гай газар доороос, гахаа модон дотроос гэж тэнд намайг хардсан зогсож. Тэгээ энэ торон дотор болохоор баахан хойно байгаа юм байна. Надад туслаач, би хөдөлж чадахгүй байна. Тэр муу нохой миний нугасыг бяцалцсан. Тэгээд энэ дотор намайг хорьчихсон гэнэ. Тэгээд тэр ханан дээр байгаа энэ хоолойнуудыг яах зөв тааруулаад энэ хашааг онгойлгож болно гэнэ. Тэгснээ энэ шилтэй юмнуудыг би олох ёстой гэж. Үу, анхнаасаа тэгээд би энэ шилнүүдийг бас авчрах ёстой байсан юм. Ингээ болцсон уу? За, нээсэн. Энэ нөхрийг нээлээ гээд ямар хэрэг вэ? Би тэрэнд хаяад өгчих юм болоо. Feed me гэнэ. Мэ. Мэ. Аймар лаг амийг аварснаа өгөөш. Дахиад идмээрээ гэнэ. Дахиад байхгүй штэ. Яа, ямар аймар хогийн гар вэ би? Ста миний амийг авраач мавраач гэхээр нь аврангуутаа хооллоо хийсэн. Аа, өнгөрс. За, одоо ингээ сүүрэл сүүрэл дээ.